засаг захиргааны нутаг дэвсгэрийн нийслэлийн удирдлагын тухай хуулийг шинжлэн баталсан 90 оны 1-нээс хэрэгжиж байна. Энэ хуулиар бол орон нутаг өмчтэй байх, төсөвтэй байх, санхүү эдийн засгийн бие даасан байдлыг дэвшлэх тоолболтой тодорхой зорилтууд төвшүүлсэн. Нийслэлийн хэрэгцүүлэн байдлын тухай хуулинд энэ нийслэл өөрөө төсөв санхүү эдийн засгийн хувь бие даасан байдлыг дэвшүүлэх тоолболтойгоор ямар одоо тодорхой зорилтууд төвшүүлж ямар үр дүнд хүрэх тав хүн үзэж байна гэсэн нэг асуулт. Улаанбаатар хот ч одоо хүн амын бараг 50% төлөрч байна шүү дээ. Тэр энэ Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах талаар ямар тодорхой арга хэмжээ авах вэ? Яг тэр дагуул хот матгал үүсгэл юм байна. Магадгүй одоо Улаанбаатар хотоос одоо хөдөө орон нутагт дагуул хотуудад ажиллах амьдрах одоо иргэдийг одоо хөвөлн дэмжих талаар одоо тодорхой тийм одоо бас дэмжлэг одоо юу байна? Тэр талаа таах юу тусгаж оруулсан юм бэ гэж. Гурав дахь асуудал нь хотын төвлөрлийг сааруулахтай холбоотойгоор ер нь хотын татвартай болох тухайн асуудлыг энэ таах хөндөж үтсэн үгүй юу? Хотын одоо бас иргэдээс одоо бас иргэн одоо бас татвартай одоо төлдөг одоо байх ийм одоо зохицуулт одоо ажиллах үгүй юу? Тэгээ гурав дахь асууд нь би нямдар сайдаас уг насмар гараа явчих юм. Ер нь бол энэ нийслэл Улаанбаатар хотод ч хүн амын чинь 50% төвлөрч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нийслэл хотын одоо удирдлагын статусыг одоо бас дэвшүүлэх өргөдөх талаар тодорхой ямар одоо арга хэмжээ авах төсөл тусгасан юм бэ? Магадгүй хүн амын чинь 50% нь одоо төвлөрч байгаа энэ нийслэл хотыг удирдах байгаа нийслэлийн засаг даргаугаад Улаанбаатар хотын захирагчийн эрх хэмжээг одоо нэмэгдүүлсэн ямар одоо заалтууд бол орж байна уу? Магадгүй би бол засгийн газрын гишүүн одоо байх нь одоо бас оновчтой байж магадгүй юм хууны бол бодлол байд. Нэг минут авчи дарах. Цэндэр гүшүүн нэмэлт нэг минут. Тэгэхээр нийслэлийн засаг даргаыг одоо бас Монгол Улсын засгийн газрын гишүүн гэсэн одоо юм одоо статустай одоо болгох. Тэр одоо хууль эрх зүйн орчин одоо бүрдүүлэх боломж үеигүй юу? Тэр энэ одоо асуудал одоо яригдвал үндсэн хуулийн одоо зөрчил одоо үүсэхгүй юу? Хууль одоо төсөл санаачлагчд энэ асуудлыг одоо бас хэрхэн яаж одоо авч үзсэн бэ? Өмнө нь бол 2-3 жилийн өмнө одоо ярихад бол энэ асуудлыг бий ч гэсэн сөндөж ярьж ирсэн. Ер нь бол Улаанбаатар хот хүн амын чинь 50% нь одоо төвлөрч байгаа учраас хүн амын Монгол Улсын нийт иргэдийн 50% төвлөрч байгаа нийслэл хотыг удирдах байгаа хүний статусыг нь одоо бас дэвшүүлж одоо эрх мэдлийг нь одоо нэмэгдүүлэх тэгээд одоо үүрэг хариуцлагыг нь одоо шахаж шаарддаг одоо байх асуудал. Бүх одоо яам дуттай яамд сайд нартай өгүүлэн олцох гэдэг бол энэ Улаанбаатар хотын засаг дарга маш одоо өндөртэй асуудал байдаг байхаа гэж бодож байгаа юм. Тийм учраас нийслэлийн засаг дарга засгийн газрын одоо гишүүн одоо байх юм статустай болох юм боломж байна уу? Үндсэн хуулийн зөрчил байна уу байхгүй юу гэдэг юм хариулт авъя. А зөндөө нэмэлт орцоод най. Төсөл хэл цөлх явцад явцсан нь бол хурлаар сумын газар дээр хэлцүүлсэн. Хурал дөргийн хурал засаг дарга нараас санал авсан. За тэрнээс хаш ард иргэдээс хэрхэн санал авснаа дагуу дараа та нар танилцуулсан дээр байна. Эрх мэдэл нэмэгдүүлэхтэй холбогдлоо асуудал. Үндсэн хуулинд аймгийн дарга нийслэлийн засаг дарга хоёрыг яг ижил төвшөнд нэг үгээр нэг томьёолоор бичсэн юм аа. Тэр үндсэн хуулийн заалт нь хэвээр байгаа тохиолдолд нийслэлийн засаг даргаыг засгийн газрын гишүүний төвшөнд хуулиар аваачих. Эсвэл нийслэлийн засаг даргаыг сонгох үндсэн хуулийн бололцоо нь хаагдчихад байгаа юм аа. Засгийн газрын хэрэг эрх газардаар ерөнхийдөө жаахан дээшлүүлэх тийм санал орж ирсэн ярьж байгаа үндсэн хуулийн зөрчил үүсгэж хэрэггүй гэж үзээд болсон. Бас хотын засаг даргаыг ерөнхий сайдд чуул тарьяалагддаг хэлбэрлүү шилжүүлье гэсэн ийм санаач бас яригдсан. Дахиад үндсэн хуулийн асуудал байсан учраас болоогүй. Үндсэн санааг би анх юм тайлбарын хинт хэлсэн. Нэгдсэн улс байх хуулийн үчиг дээсээ зөв авч явахгүй болвол засаг захиргааны нэгжээс хэн нэгнийг онцголж авч үзээд арангийн дээшлүүлэх юм болвол тэр нэгдсэн улс байх юу үндсэн хуулийн агуулга алдагдах аюул заад талд нь байгаа маа. Нэг хэсэг нь байгалийн баялгаараа цаашдаа нэлээд хол явна. Өмнөгов за Эрдэнэт Мэрдэнэт гээд Дорногов байж магадгүй, Дорнотч байж магадгүй газрын тус энтер гээд. Нэг хэсэг нь Гүнамынхаа тоо бөөгнөрлөөр нэлээд хол харагдаж яан
таарн жишээ нийслэл. Гэхдээ Ундар сайд най бором хронгүй зэж. Нэгдмэл улс байхаа хуулийнхаа тэр хамгийн нанд эрхэмсэг зүйлийг л авч явах тал дээр энэ эрхмэдлийн тухай асуудлыг ярихдаа харгалзах хэрэгтэй гэдгийг л танилцуулах байна. За одоо